За магадгүй технологийн салбарын дараагийн 10-20 жилийн өнгийг тодорхойлж магадгүй гэж яригдчихж байгаа. 2-р сарын 22-ноос Америк нэгдсэн улсын зах зээл дээр нээлттэй хийсэн Apple Vision Pro-гийн талаар бол ярилцах болно. Сайн уу технологийн хорхоотнуудаа та бүхэнд энэ өдрийн мэндийг хүргэе. Tech-Forum-ын зүгээс та бүхэнд 7 оног бүрийн 4-р өдөр технологийн ертөнцид болж өнгөрч байгаа мэдээлэл үйл явдлуудыг тоомлон үргэх Tech-Forum podcast-ийн эхний дугаар хүрэхэд бэлэн болсон байна. Бид 7 оног болгонд цаг минут тутамд шинэ мэдээлэл гарч ирдэг технологийн салбарын сонио ачны талаар ярих болно. Өнөөдөр эхний дугаард надтай хамт Амка. За бүгд эрдэнэ энэ podcast-ийг сонсох өдрийн мэндийг хүргэе. Тэгэхээр өнөөдрийн эхний дугаартаа ярилцах хамгийн эхний сэдв бол За магадгүй технологийн салбарын дараагийн 10-20 жилийн өнгийг тодорхойлж магадгүй гэж яригдчихж байгаа. 2-р сарын 22-ноос Америк нэгдсэн улсын зах зээл дээр нээлттэй хийсэн Apple Vision Pro-гийн талаар бол ярилцах болно. Өнгөрсөн оны 2022 оны 6-р сард Apple компани жил болгоо уламжлал болгон зохион байгуулдаг хөгжүүлэгчдэд зориулсан WWDC арга хэмжээнд төрөл энэ төхөөрөмж анх удаа танилцуулагдсанаас хойш маш өндөр хүлээлтийг бол дагуулад байсан. Тэгэхээр Apple Vision Pro худалдаанд гарснаас хойш 1-7 өдрийн хугацаа өнгөрөөд байна. Тэгэхээр энэ 1-7 өдрийн хугацаанд анхны хэрэглэгчд нь ян зүрээр туршиж үзэж байна. За цуг хоол идэж, спортоор хичээлж, 24 цаг зүүж үзэж байна. Тэгэхээр ер нь Apple Vision Pro гэх энэ төхөөрөмж яг ямар төхөөрөмж юм бэ? Apple Vision Pro гэхээр энгийн үгээр бол VR болон AR headset биднээ сайн мэддэг. Apple-ийн өөртөөх нүгээр болохоор Special Computing Device буюу орон зайн тооцоолуурын төхөөрөмж гэх юм уу. Тим төхөөрөмж байгаа. Мэдээж VR headsetтэй адилхан толгойдөө зүүдэг. Гадна камертай, дотоод дэлгэцтэй, нефт харж болдог тим сонирхолтой төхөөрөмж. Тэгэхээр яг худалдаанд гарахаас өмнө өнгөрсөн 7 өдрийн 2-р өдөр бас яг энэ технологийн салбарын талаар контент бүтээдэг YouTube-рууд болон за салбарын мэрэгжилтнүүд өөрсдийнхөө танилцуулга бичлэгнүүдийг бол өчигд 2-р өдрийн 10 цагаас хойш YouTube дээр бол нэгэн зэрэг цацаад эхэлжсэн. Тэгээд тэндээс харамсалтайгаар одоогийн байдлаар Монгол улсад ерөөсөө орж ирээгүй байна. Орж ирэл бидээ бас өөрсдийнхөө танилцсан торшлогоодыг бол хуваалцах болно. Тэгэхээр яг тэр бичлэгнүүдээс би бас ойролцоогоор бараг 20 бичлэг үзсэн баг. Нилээ олон бичлэгнүүдийг сүүлийн 7 өдрийн турш үзлээ. Яагаад вэ гэвэл энэ төхөөрөмжийг за зүүж чадахгүй байгаа ч гэсэн бичлэг үзэж байгаа бол аль болох олон бичлэг үзээд тэгээд тэндээсээ хүн болгоны харж байгаа туршлагынуудыг нэгтгээд тэгээд энэ подкастын эхний дугаар дээр бол ярилцъя гэж бодсон байна. Тэгэхээр хамгийн их ярилцах за хамгийн эхлээд онцолж ярих зүйл бол мэдээж үйлдэл систем байгаа. iPhone-ийн хувьд бусад технологийн компаниудаас ялгаатай нь өөрсдийнхөө төхөөрөмжүүдэд зориулж тус бүрт нь үйлдэл системийг гаргадаг. За ухаалаг цаганда watchOS, iPhone-ийн iOS гэх мэтчилэн. За энэ удаад бол VisionOS гэдэг үйлдэл системийн талаар хоёлаа ярилцсан. За энэ үйлдэл системийн талаар дэлгэрэнгүй ярилц. VisionOS нь болохоор Apple-ийн iPad device-уудын үйлдэл систем буюу iPadOS дээр суурилсан тийм үйлдэл систем байгаад байгаа. Тэгээд ерөнхийн юу нь болохоор маш төстэй iPadOS-тэй. Тэгээд iPadOS-ийн аппликейшнуд бас конвертигээд ороод ирцэн. Тийм байгаа. За яг Apple Vision OS-ийг зүүж үзвэл нэг тийм хуучин нэг тийм шинэ зүйл зүүж байгаа юм шиг бол мэдрэмж төрөхгүй юм шиг байна. Apple-ийн бус бүх төхөөрөмжүүдтэй маш төстэй бүр баг яг адилхан. Дотор нь iMessage байна, FaceTime байна. Бүгдээр хэрэгэлдэг бүх аппликейшнуд байгаа учраас нэг тийм гол ялгаа нь юу байгаа вэ гэхээр хүрээлэн байгаа бодит орчин дээр тэрхүү аппликейшнуд бол харагдана. Тэгэхээр гол ялгаа нь энэ байгаа даа. Тэгэхээр гол ялгаа нь энэ байгаагийнх нь ялгарч байгаа гол онцлог нь бусад VR төхөөрөмжүүдээс ялгарх гол онцлог нь бол энэ байгаа даа шүү дээ. Тэгэхээр энэ нь юутай холбоотой вэ гэхээр чиптэй холбоотой байгаа. Тэгэхээр ямар төрлийн чипнүүдийг ашигласан байгаа юм лөө? Apple-г энэ төхөөрөмжтөд зориуллаад яг тусгай R1 гэдэг нэг чип гаргасан. Тэгээд мэдээж хажууд нь болохоор M2 чип байгаа бид нэрээ сайн мэдэх. Тэгэхээр яг хосолсон чиптэй төхөөрөмж болсон гэсэн үг. Чиний MacBook-ны хувьд M2 чиптэй. Тийм M2 Pro-тэй. M2 Pro-то. Тэгэхээр M2 чип гэхээр яг ерөнхийдөө ямар чип бэ? Ер нь хүчин чадал нь хэр сайн байд юм бэ? Яг хэрэглээд үзэхээр. Хэрэглээд үзэхээр өдөр тутмын юунуудд бол нэх мэддэхгүй. Зүгээр ингийн юм шиг. Ингийн бус төхөөрөмжүүд шиг харин яг график ихтэй ч юм уу одоо Photoshop дээр зураг анзлах эсвэл видео эдитлэх тийм үйлдэл хийхээр
маш хурдан, маш efficient буюу маш оо юу гэх юм. Хүчин чадлаа маш зөв харилдаг. Тэгээ өөрөөгөө сайтай team chip үүдэг. Тэгэхээр хоёр чиптэй байгаагийнх нь ялгаа нь болохоор ерөнхийдөө бол өөрөөсөө ингэж тайлбарлаж байгаа. За энгийн үйлдэл системийг ачааллахын тулд бол M2 чип ашиглаж байгаа. За харин баяжуулсан бодит байдал зориулсан үйлдэл системийг ашиглахын тулд бол бид нар энэ чипийг бол зориулан хөгжүүлсэн. За энэ чипэнд бас өөр нэг ялгаатай зүйл нь болохоор 12 камер, 5 мэдрэгч чиг бол суурилуулсан байна. 6 чанга яригчтэй гэдэг. Тэгэхээр эдгээрээс бүх эдгээрээс ирж байгаа бүх өгөгдлүүдийг бас R1 чип рүү оруулаад тэгээд бас дамжуулаад явж байгаа гэд хоёр чип хосолж ажиллаж байгаа гэхний гол давуу тал нь юу вэ? Баяжуулсан бодит байдлыг энгийн үйлдлийн систем, дижитал үйлдлийн системтэй хослуулж чадаж байгаа нь бол эндээс ялгарч харагдаж байгаа гэж ойлгож байгаа. Тэгэхээр бас дэлгэцний хувьд бас бусад VR төхөөрөмжүүдээс ялгаатайгаа бусад VR төхөөрөмжүүдэд бол ихэвчлэн 1080 пикселийн HD дэлгэцүүдийг бол ихэвчлэн ашигладаг. Харин энэ удаад 4K OLED дэлгэц. Тийм 4K OLED. Энэ дэлгэцийн талаар дөрвөн OLED дэлгэц ашигласан. Тэгээд pixel density буюу нэг пикселийн нэгтрэл нь маш өндөр. Тэгэхээр одоо зүгээр ингээд одоо гар утасны юу ч юм уу дэлгэц ч юм уу ингээд ойртуулад харах юм бол яг нэг пикселийг бол олж харч чад болдог бол энэ дэлгэцэн дээр бол тэгж болохгүй гэсэн үг. Тэгж чадахгүй. Тэгэхээр одоо ингээд зүгээр тарахад бол яг хүн нүдээр харж байгаа юм шиг тийм мэдрэмж өгөхөөр тийм дэлгэц байгаа. Тэгээд 90 герцийн хувьд л. Герцний хувьд болохоор 90-105-ийн хооронд ингэж хэлбэлцсэн байлаа. Яагаад вэ гэхээр тухайн төхөөрөмжний харж байгаа одоо тухайн хэрэглэгч яг аль хэсэг рүү харж ийн тэр хэсэг нь илүү тодорч харагдах учраас герцгийн тэр бүрдэнд ингэж хэлбэлцүүлвэл өгөх ачаал нь бас харьцангуй буураад тэгээ тэр талаас илүү үр ашигтай байхын тулд герцгийн тэгж хэлбэлцдэг. Ерөөдөө нэг дилжсэн яг видео тоглоом яаж ажилладаг тэр зарчимтай адилхан санагдсан одоо ингэ. Яг одоо видео тоглоом байлаа гэж бодоход яг тэр дүрэн байнг газар нь яг ингээд маш өндөр нэгтгэршилтэй маш сайн гоё харагддаг бол яг хараагүй эсгүүд нь бол нэгтгэршил муу ч юм уу тийм харагддаг. Тэгээд яг энэ дэлгэцэн болохоор бас яг тийм зарчмаар ажилладаг юм байна. Хөгжүүлэлтийн хувьд бол бас ингэж яриад байгаа шүү дээ. 2007 онд патентийг анх авчихсан гэдэг нэг зураг яваад байгаа. Тэгэхдээ тэр зургийн хувьд бол бас төдийлөн баталгаатай их сурулж бол биш юм байлээ. Харин хөгжүүлэлт нь бол яг албан ёсны мэдээгээр бол 2015 оноос Volkswagen-ы Meta IO гэдэг нэг стартапыг худалдаж авснаас бол хөгжүүлэлт нь эхэлсэн байлээ. Тэгээд түүнээс хойш 3-4 жилийн дотор бол дизайны хөгжүүлэлт явж хагаад 2019 вэ нүү 17 оноос хойш за энэ VR бид хэд бол угаасаа 2015 онд бол VR шил хийх нь бол ойлгомжтой болсон байсан. Гэхдээ хүний нүдийг ингэж нэвт харагддаг байлгана гэдэг нь бол 2017 оноос л тодорхой болж эхэлсэн юм байна. Тэгээд явж байгаа дизайныхаа баг дээр асуудал гараад, тэгээд дизайныхаа багаас бол татгалцсан хариу аваад ирсэн юм байна. Тэгээд дизайны ахлах тухай үед дизайны ахлах дизайнер нь Johnny Ive. Johnny Ive 2019 онд Apple-аас гараад, тэгээд 2019 онд Apple-аас гарсны дараа ерөнхийдөө энэ VR-ийн төсөл харьцангуй зогсон байдалтай оржогаад, тэгээд дараад нь бас нөгөө нэг ахад нэг стартап VR Vana гэдэг стартапыг ахиж нэмж хөдөлтөж аваа. Тэгээд энэ хоёр стартап төр тулгуурсан хөгжүүлэлтээ хийж явсараад 2022 онд танилцуулж байгаа юм байна лээ. Тэгэхээр 7-8 жилийн хугацаанд хөгжүүлж явж исэн бүтээгдэхүүн одоо яг хэрэглэгчдийн гар дээр ирж байна. Тэгэхээр чи бас хэд хэдэн бичлэгнүүдийг бас үзсэн байх. Чиний хувьд хамгийн таалагдсан бичлэг юу байв? Аль талаар нь бас хэрэглэх боломжтой юм бэ? Virgin бичлэг таалагдсан. Тэгээд MKBHD буюу Marcus Brownlee бүр 3 part бичлэг хийсэн байсан. Эхнийх дээр нь зүгээр unboxing хийгээд, хоёр дахь дээр нь яаж хэрэглэхийг тайлбарлаад, тэгээд гуравт нь болохоор сүүлийн бичлэг нь болохоор review байсан. Тэр бичлэгүүд бүр яг ингээд бараг зүүж үзээгүй ингээд зүүлгээд үтсүүлсэн юм шиг мэдрэмж өгчсэн тийм бичлэгүүд байсан. Хамгийн одоо би Apple Vision Pro-г авбал хамгийн их ашигламаар санагдсан функц нь болохоор нүг өөрөө MacBook-тэй холбож байгаад тэгээд дэлгэцийн томруулад тэгж ашиглах гэсэн. Өөрөө MacBook. Тэгэхдээ бас хоёр үйлдэл системийг зэрэг ашиглаж болж байгаа гэдэг нь онцлогтой. Зөвхөн Mac-ныхаа дэлгэцийг томруулад зогсохгүйгээр Vision OS-ийнхаа үйлдэл системийг ашиглаад за хэрэгцээтэй мэдээлэл бас хажуудлаас нь ингээд унших боломжтой гэдгээр бол хэрэглээний талаас бол маш давуу талыг олгоно. Гэхдээ миний хувьд бол нэг зүйл айгүйх санаа зовоож байна. Энийг яаж хэрхэн удирдах вэ гэдэг нь айгүйх санаа зовоож. За анх 1984 онд хамгийн анхны Mouse-та
суурин компьютерыг бол Macintosh-ыг Apple компаниас танилцуулж ирсэн. Тэрний дараа нь за 2007 оноос өмнө анхны Android утаснууд бол байсан. Windows үйлсэн дээр суурилсан Android утаснууд бол байсан шүү дээ. Гэхдээ илүү дэвшилтэд утсыг танилцуулж чадсан нь бол Apple байсан. Тэгээ тэр үеэс хойш л iPhone танилцуулагдаад анх ямар байсан, одоо ямар болсон гэдэг нь шал өөр. Харин энэ төхөөрөмж бол нэгдүгээр үеийн төхөөрөмж. Тэгээд нэгдүгээр үеийн төхөөрөмжөд бусад VR төхөөрөмжүүдээс ялгаатай нь удирдах ямар нэг удирдлага байхгүй. Шууд за гарынхаа ийм хөдөлгөөнөөр бас удирдах болж байгаа. За эсвэл keyboard-оор нь бичиж болж байгаа. За эсвэл шууд дуу хоолойгоор команд өгөөд удирдах болж байгаа. Тэгэхээр чи энэ дээр бас өөрийнхөө санал бодлыг. Тийм сайн хэлсэнчлэн бусад VR headset-ийг бодвол ялгаатай нь хамгийн том ялгаа нь болохоор ямар нэгэн контроллер байхгүй, удирдлага байхгүй, гартаа бэрдэг. Одоо зүгээр ингээд харсан юм руугаа зүучэд тэгээд юм руу харангууд тэр нь шууд ингээд select хийж болж байна. Эсвэл зүгээр гарныхаа хөдөлгөөнөөр зүгээр гар утас ашиглаж байгаа юм шиг application руу орж болж байна. Тэгэхээр сайн хэлсэн нийт 12 камертай. Тэгээд камер болгоно гарын хөдөлгөөнийг track хийдэг, нүдний хөдөлгөөнийг track хийдэг. Тийм байна. Тэгэхээр Vision Pro-гийн хувьд бол хүний нүдний хөдөлгөөнийг тасралтгүй хянах технологиг бол суурилуулсан гэж хэлсэн. Тэгэхээр энэ технологийн тусламжтайгаар бусад VR төхөөрөмжүүдээс хамгийн гол ялгаатай маркетинг дээр хамгийн их ашиглагдсан зүйл бол хүний нүд, тухайн хэрэглэгчийн нүд нэвт харагддаг онцлог байгаад байгаа. Eyesight гэж нэрлсэн. За энэ eyesight за яг энэ одоо харагдж байгаа бичлэгэн дээр бол та яг маркетингийн бичлэгэн дээр ямар байсан, бодит бичлэгэн дээр ямар байсан гэдэг ялгааг нь бол харах боломжтой энэ харьцуулсан бичлэгэн дээрээс. А гэхдээ энэ бол түрүүн хэлсэнчлэн нэгдүгээр үеийн төхөөрөмж. Нэгдүгээр үеийн төхөөрөмж гэдэг бол ялангуяа хөгжүүлэгчдэд зориулсан төхөөрөмж байдаг. Энэ төхөөрөмжийн тусламжтайгаар хөгжүүлэгчдэд өөрсдийнхөө за дараагийн гарч ирэх төхөөрөмжүүдэд өөрсдийнхөө аппликейшн болон контентуудыг зориулж хөгжүүлдэг. Ялангуяа энэ бол Apple Vision Pro гэдэг нэртэй. За Pro гэдэг өргөтөл хэллэг бол ялангуяа Apple компани хөгжүүлэгчдэд зориулсан юм а гэдгийг тодтогч өгсөн хэллэг байдаг. Тэгэхээр чи бас өөрөө нэг талаасаа контент бүтээгч, дизайнер хүний хувьд энийг юу гэж харж байгаа вэ? Энэ үнцгийг нь юу гэж харж байгаа вэ? Яг ингээд хүмүүсийн одоо энэ шоу мэдээлэл яваад байгаа шүү дээ. Илүү өргөн хэрэглээ нэвтэрсэн илүү хям сонголтууд гарч ирэх боломжтой. Гарч ирэх боломжтой гэж харж байна уу? Юу Apple Vision Pro-гийн хувьд болохоор Apple бүр яг анхудаа нэгдүгээр үеийн төхөөрөмжтөө яг Pro гэж тодтгдлыг залгаж өгсөн тэм төхөөрөмж байгаа. Тэгэхээр дараа дараагийн удаа энгийн Vision гарчих юм шиг тэм төхөөрөмж өгөөд байгаа. Тэгээ яг одоогийн байдлаар Apple Vision Pro-гийн App Store дээр ертөсөө 600 application болон тоглоом байгаа юм билээ. Тэг мэдээж энэ тоол цааш нэмэгдэнэ. Монголд ч гэсэн миний ганц хоёр найз хөгжүүлэгч найз нар бас Vision Pro дээр хөгжүүлэлт хийгээд явж байгаа юм байна лээ. Тэгэхээр ирээдүйд ямар болох юм хинч таашгүй мэдээж iPhone шиг болох юм хинч үүсэхгүй байх. За хөгжүүлэгчдийн хувьд налд өнгөрсөн жилийн 7-8 сард гарсан байна. За eyesight онцлог бол яг тухайн хэрэглэгчд зориулсан хөгжүүлсэн үүсгэсэн аватарын нэг хэсэг байгаа. Apple компани бас нэг ялгаатай зүйл нь болохоор аватарыг шууд аватар гэж нэрлэдэг. Үйлдлийн системийг шууд үйлдлийн систем гэж нэрлэдэг. Өөрсдийнхөө хэм маягийг бол заавал шингээж өгдөг. Энэ удаад аватарыг персона гэж нэрлэсэн. За персоногийн анхны хувилбарыг харахад бас ямар санагдав? Ергэд анхны сэтгэл ямар байсан бэ? Анхны сэтгэл яг видео тоглоом яг PlayStation 3-ын 3-ын яг видео тоглоомын аватар шиг санагдсан. Яг персона нь яаж үүсдэг гэхээр нөгөө Vision Pro анх сетап ихтэй гаднах камераар нь өөртөө цариг уншуулд юм лээ. Тэнгүүт одоо юугаар FaceTime-аар call хийлээ гэж бодож яг тэр персон ингээ гараад ирчдэг. Тэнгүүтээ яг ингээд толгойнх нь хөдөлгөөнийг tracking одоо ингээ гараа ингэж гаргалаа гэж бодож яг тэр гар нь ингээд цааталлын call хийж авахын дээр гарч ирдэг юм. Тийм нэлээд сонирхолтой байлаа. Автор л. VR төхөөрөмжийн за Apple анх өөрсдийнхөө VR төхөөрөмжийг танилцуулгаас өмнө VR төхөөрөмжийн зах зээл дээр хамгийн том компани бол Meta компани байсан. Өөрсдийнхөө Quest 1 2 3 Oculus-ыг бол танилцуулаад байгаа. За энэ нь бол зах зээл дээр хамгийн их борлуулагдсан VR төхөөрөмж бол чадсан. Энэ талаасаа бас өөрсдийнхөө аватарыг бас version 1 2 3 гэдэг талаар бол хөгжүүлчихэд байгаа. Тэгэхээр яг чиний хувьд персоногийн 1-р үеийн хувилбар
Meta-гийн аватарын 3 дугаар үеийн хувилбар хоёрыг харьцуулахад аль нь илүү дээр санагдчихэ? Мэдээж персона 5 дээр санагдчихэ. Ягаад? Яг хоо тэр зураглалын хувьд ч тэр үйлдлүүдийн хувьд ч тэр хамаагүй илүү. Тэ. Маш хоцрогдол багтаагаар хүний үйлдлийг нүдний хөдөлгөөнийг бол дагаж дуурайна гэдэг бол өөрөө маш том технологийн дэвшил байдаг. Тэгэхээр за маш олон тооны камер мэдрэгчүүдийг суурилуулсан байгаа хэлсэн шүү дээ. Тэгэхээр энэ мэдрэгчүүдийн тусламжтайгаар за гэхдээ камер бол камер, дэлгэц бол дэлгэц. Хизээж хүний нүд шиг яг энэ бодит орчинг бол харуулж чадахгүй. А гэхдээ хоцрогдлын хувьд бол энэ удаад маш бага байгаа юм билээ. 12 миллисекундын хоцрогдолтойгоор гэдэг нь секундыг 1000 хуваасны нэгтэй тэнцэх гэсэн үг миллисекунд нь. Тэгэхээр тэрийг 12-оор үржүүлэхээр маш бага хоцрогдолтойгоор бол шууд дамжуулж бол чадаж байгаа юм билээ. За дараагийн нэг ярилцах хэсэг нь болохоор Special Audio буюу орон зайн дуу чимээ гэдэг ойлголт байгаа. За энэ орон зайн дуу чимээний ойлголт нь болохоор за дуу чимээ хаанаас ирж байна? FaceTime-аар ярьж байх үед тэр хүн чиний баруун талд байна уу? Тэгвэл дуу нь баруун талаас ирнэ, зүүн талд байна уу? Зүүн талаас ирнэ, урталт чинь байвал урталаас ирнэ. За энэ технологи бол ганцхан Apple компани өөрсдийнх нь хөгжүүлсэн технологи ш, Dolby-гийн тусламжтайгаар хөгжүүлсэн технологи байгаа. Энэ технологийн талаар чиний хувьд илүү мэдж байгаа мэдээлэл байна уу? Яг одоо мэлэр бол илүү мэдж байгаа юу алга. Гэхдээ нөгөө нэг төсөөлж чадахгүй байгаа хүмүүсээ бол одоо нэг 10-аас нэг 12 жилийн өмнө YouTube дээр нэг 5 дэх аудиод нэг бичлэгүүд байдаг гэсэн шүү дээ. Айгүйх тэр энэ дэлгэц. Тэгээд ингэ зүүнгүүт ингэ нэг хүн ингэ яваад тэр чинь юулаа үсний газар дээр л үү те. Тийм ерөнхийдөө төсөөлөд яг нэг team мэдрэмж өгөхөөр яг ингэ яг тэр ярьж байгаа хүн чинь яг хажууд чинь байгаа юм шиг мэдрэмж өгөхөөр яг team юу гаад байгаа. А бас их их кино театрууд Dolby-гийн системийг ашигладаг. Dolby Atmos-ыг ашигладаг. Тийм Dolby Atmos-ыг ашигладаг. Тэгэхээр бас кино театртаа ойролцоо гэж төсөөлж олон дуу чимээний хувьд бол за гэхдээ миний хувьд бол бодож байгаа өөр нэгэн зүйл болохоор за 4K OLED, Micro OLED дэлгэц байна. Хоёр төрлийн M2 R1 гэсэн чип байна. А гэхдээ $3,500 үнэтэй, маш үнэтэй. За үнийн талаар бол дараад нь дэлгэрэнгүй ярилцсан. $3,500 үнэтэй энэ төхөөрөмжийг авах маш том шалтгаан байх хэрэгтэй. Тэр нь болохоор killer application гэж нэрлдэг, killer функц гэж нэрлдэг. Тим функц авах хэрэгтэй. Яг одоогийн 1-р үеийн Apple Vision Pro-гийн хувьд л чиний хувьд Apple killer application юу байсан бэ? Apple TV Plus юм даа. Apple TV Plus-ыг ашиглаж үзсэн үү? Юу, би нөгөө MacBook-аа авсан чинь 3 сарын үнгүй ихт тагалдаж ирсэн хэрэг. Тэгээд ашиглаж болцсон. Гэтэ яг нөгөө Netflix эднэрийг одоо нөгөө library-ийн хамаагүй байгаа л да. Гэтэ яг ихэнх бичлүүдээ үзэж яг тэр функц нь л амар тотогдож байсан. Одоо ингээд яг Apple TV Plus руу ороод кино үзээд яг зүгээр ингээд дэлгэц тавиад үзэж болно. А эсвэл кино театрт үзэж болж юм, эсвэл усан доор үзэж болж юм гээд нөгөө нэг юунуудаа яг үзэж байгаа орчноос солих боломжтой нь амар гой санагдсан. Ялангуяа кино театрт яг хүссэн суудлаа, хүссэн игнэний хүссэн суудлаа сонгож болтно. Амар гой санагдсан. За миний хувьд бол маш сонирхолтой санагдж байгаа зүйл нь application content-ийн хувьд бол юу вэ гэхээр за хэрэг Vision OS үйлдвэрлэлийн системд зориулсан хөгжүүлэлт хийхийг хүсэхгүй байвал тухайн компани application хөгжүүлэгч за бид нар энэ Vision OS руу шилжмээргүй байна гэдгээ эхлээд мэдэгдэх шаардлагатай юм л. А хэрэг мэдэгдэхгүй байвал шууд автоматар Vision OS үйлдвэрлэлийн систем руу тэдний өөрсдийнх нь application-ууд автоматар шилжигдэж орчно. За контентын салбарын хувьд бол баг гигантууд гэж нэрлэгдэж болохоор хэд хэдэн компаниуд бол энэ удаад татгалцсан байгаа. Netflix, YouTube. За Netflix, YouTube хоёрын хувьд бол мэдээж Netflix-ийн хувьд бол 300 сая гаруй идэвхтэй хэрэглэгчтэй. YouTube-ийн хувьд бол мэдээж 1 тэрбум гаруй хэрэглэгчтэй ийм хоёр том аппликейшн байгаа. Тэгэхээр гэхдээ санаа зовох хэрэггүй. Safari дээрээс бол ашиглаж болно. Safari дээрээс ашиглаж болох ч гэсэн Oculus-аас ялгаатай нь юу вэ гэхээр YouTube дээр үүдэг 3G VR контентуудыг бол үзэж ашиглах боломжгүй болчихж байгаа гэсэн үг. Тэгэхээр Netflix, YouTube хоёрын талтгалцсан шалтгааныг чи хөвтэй юу гэж бодож байна? Уусаа нэгдүгээр үеийн төхөөрөмж гэдэг чинь юу гэхээр одоо ирээдүйн тодорхойгүй. Тийм болохоор яг таталцсан л байхгүй гэж байна. Ирээдүйд энэ яг масс маркет руу орох юм уу? Эсвэл зүгээр ингээл мөнгөтэй нь авдаг, эсвэл зүгээр технологи хорхоотой хүмүүс нь авдаг тийм төхөөрөмж байх юм уу гэдэг нь яг одоогийн байдлаар үл яг тодорхой болоогүй байгаа болохоор одоо юу гэдэг Netflix болон YouTube яг хүчээ ийшээ зархыг яг бодохгүй байна. Тэр контентын хувьд бол илүү дэлгэрэнгүй ахаад нэг ярахад Apple компанийн хувьд бол өөрсдийнхөө бусад төхөөрөмжүүдэд бас
Apple Vision Pro-д зориулсан 3D контентуудыг зориулах функцүүдийг бол өнгөрсөн намраас хойш нэвтрүүлээд эхэлсэн. Тэрний хамгийн том жишээ нь бол Apple iPhone 15 Pro Max дээр Special Video буюу 3D видео хийдэг функц гарч ирсэн. Тэгэхээр би тэр бичлэгийг ингээд үзээ сууж байхад нэг юм дурсамж, ялангуяа Canon-ууд дээр хамгийн их ашиглагддаг тийм нэг юм дурсамжны бичлэгнүүдтэй амар ойролцоо харагдчихсан 3D гэхээсээ илүүтэйгээр. За нөгөө талаас нь бас Apple компани хувьд танилцуулган дээр гэхдээ энэ бодит бол бичлэг биш, туршилтын маягаар явж байгаа. Маш их яригдж байгаа зүйл нь юу байхлаа? MBA-тэй хамтраад MBA-ийн тоглолтуудыг яг хажуу талаас нь үзэж байгаа юм шиг 3D-гээр үзэх. За өөр нэг нь болохоор Formula 1-тэй хамтраад Формула 1-ийн уралдааны газрын зураг нь яг ингээ хажуу талд нь харагдах байдлаар яг уралдааны замынхан яг тэр хэсэг юм хэвтэн л шууд амжилттай үзэх. Тэгэхээр чиний хувьд бол автомашин бас маш их сонирхолтой. Тэгэхээр энэ Формула 1 болон энэ MBA-ийн шууд амжилттууд ер нь хэр санагдсан бэ? Энэ хэр боломжтой бол? Яг боломжтой бол харуулсан байх гэж байна. Тэгээд хизээ нэвтрэх нь бол сайн мэдхгүй байна. Надад бүр яг тэр Формула 1-ийг яг ингээд шууд дамжуулалт нь бүр галзуу санагдсан. Одоо төсөөлөх юм бол ингээд Формула 1 чинь 20 машин оролцдог. Тэр олхныг яг тэр газрын зураг дээр яг ингээд 3D-гээр боттоор хараад тэнгуүтээ дээрээс нас ингээд шууд дамжуулалтыг үзээд тэнгуүт одоо юу гэдэг юм жишээ нь Формула 1-ийн уралдааны тэр зам руу очих юм шаардлагагүй болчихчих юм шиг нэг тийм мэдрэмж өгсөн. Нийтлэн сонирхолтой. За одоо ерэн үнийн талаар ярилцъя. Энэ төхөөрөмж яг түрүү хэлсэнчлэн $3,500 үнэтэйгээр бол зах зээл дээр борлуулагдаж эхэлж байгаа. Борлуулагдаж эхэлж байгаа гэдгийг бол ойлгох хэрэгтэй. Энэ бол ямар нэгэн татвар ороагүй. Эхний үнэ нь $3,500 үнэтэй гэсэн. А бас нэг ялгаатай зүйл нь нүдний шил хэргэлдэг хүмүүс бол Zeiss брендийн нүдний шил линзийг $99-$149 худалдаа авах ёс шаардлага бол гарч ирж байгаа. Түүнээс гадна цүнхэн шаардлагатай. Нилээ хэврэг юм шиг харагдаад байна. Тэ маш олон төрлийн мэдрэгч байгаа учраас нилээдгүй хэврэг байж магадгүй. Гэхдээ энэ цүнх бол $200 үнэтэй. За ингээд нүдний шил зүүдэг хүн цүнхтэйг нь аваад $4,000 татвараа оруулаад тухайн улсаас шилтгаалаа гэж бодоход манай Монгол улсаар бол Prus-ийн нэг Prus машины үнэтэй бараг 12-13 сая төгрөг. VR төхөөрөмж болчихж байна гэсэн үг. Энэ тал дээр, үнийн тал дээр. Apple бол яг анхны төхөөрөмжөд гарахтаа уусаа үн амар өндөр өгдөг. Анхны iPhone гарч байхдаа ч яг юм байсан бах. iPad гарч байхдаа ч юм байсан. MacBook Air гарч байхдаа бас юмруу байсан. Тэг мэдээж нь бол анхны 1-4 үеийн төхөөрөмж цаашдаа хөгжүүлэлт нь хийгдээд илүү өргөн хэрэглээнд нэвтрээд ирэхээр мэдээж энэ үн бол буух ах л гэж бодлоо. Гэхдээ Apple чи бас яат юм аа гэсэн бас ирэлцээ байгаа юм. За үнэн нь бол маш олон ихэндээ шүүмжлэлийг дагуулж байсан. За сүултээ бол анхны хэрэглэгчт нь өөрөөсөө хэрэглэж эхлэхээр за энэ төхөөрөмж бол яалтч $3,500 үнэтэй юм байна. Тэг үнэтэй байхаас аргагүй юм байна гэдэг дүгнэлтүүдийг бол сүултээ хийгээд нэг тим яринууд ус айгүйх явж байгаа. За дараагийн нэг ярих зүйл хамгийн их яригдж байгаа хамгийн том сул тал гээд байгаа болохоор жингийн асуудал байгаа. Яалтчгүй 4K микро OLED дэлгэц хоёр төрлийн чип, тэгээ эндээс орж ирж байгаа бүх сигналуудыг дамжуулах өгөгдөл линетрэ гэхээр яалтчгүй хүнд болоод хараад байгаа. Тэгэхээр жингийн хувьд болон батарейны хувьд ялангуяа батарейны салангат байгаа байдал нь энэ бол Apple-ийн хий маяг биш ээ. Энэ бол маш том хэмжээний бууж өгөлт гэж бол Verge бичлэгэн дээрээ бүр онцгойлж хэлсэн байлаа. Энэ бол дизайны хувьд бол маш том бууж өгөлт юм аа. Өөр сонголт байсан нь Apple-ийн хувьд. Яг Apple юм даа л гэж бодсон доо. Юу бусад VR headset-ууд бүгдээрээ юу хумцар ашиглаж хийсэн байдаг. Бүх тэр их биен бүгдээрээ хумцар. Тэгээ доторх хитэнгүүд доторх юу structure нь бүгдээрээ хумцар байдаг. Fusion Pro-гийн хувьд болохоор хөнгөн цагаан, магнезиум, тэгснээ карбон тэгснээ гадна бүр ингээд шилтэй гэх мэтчлэн амар хүнд батарейлуудыг ашигласан л энэ юунд нь жинд нь бол маш их нөлөөлсөн. А тиймдээ ч яг батарейг нь яг ингээд тусна салангад байлгсан баг гэж бодоод байгаа. Батарейг нь яг их биендээ оруулчих юм бол энэ бараг килограмм гарын жинтэй болох байсан тийм. Тийм маш хүнд.
Яг одоогийн байдлаар энэ төхөөрөмжөл 600-аас 650 грамын жинтэй. Батарей нь бол 300 грамын жинтэй гэхээр яг хоёулангийн нийлүүлсэн байсан бол 1 кг жинтэй. Гэхдээ батарейн дээр бас ярих маш том сулдал асуудал байгаа да. За энэ батарей бол ерөнхийдөө нэг iPhone 14 орчим хэмжээтэй юм шиг харагдаад байна ингээ харахаар. Тэгэхээр iPhone 14 шиг хэмжээтэй ийм төрлийн батарейнд хүчин чадлын хувьд илүү сайн байх боломжтой байсноо гэвэл боломжтой. Энэ батарейны хувьд бол 3800 мА орчим ерөнхийдөө батарейны хүчин чадалтай байгаа. Тэгэхээр батарейны энэ дизайн болон хүчин чадлын хувьд ч юу гэж бодож байна? Илүү өөр сонголтууд бас байж болох хэвээр байсноо. Яг батарейны хэмжээг харахад бол нэг тийм томч биш л байсан л та. Тэгмүүд бас яалтч үү жижиг батарей болчиход байгаа. Тэгэнгүүт яг сайн хэлсэн төхөөрөмж дотроо сурлуулж болох гэсэн үг болох байсан гэхдээ амар хүнд болох байсан. Тэгмүүд яг ганц сонголт нь юу төхөөрөмжнөөс салангад хийх л болчиход байгаа. Тэгээд нэг цэнгэл дээр 4 цаг л ашиглаж болох байсан. 2-оор сар. Аа тийм л юм. Тэгэнгүүт энэ яалтч үл тэгээ сул тал болоод байгаа юм л та. Яваа дугаар ямар шийдэл байгаа нь бас юм битгүй л. Дараагийн үеэс Apple яаж хийх гэж харжлаа. За Apple Vision Pro-гийн талаар ярилцах гол онцлогуд бол энэ байлаа. Дөнгөж эхний 7 оног өнгөрч ийн. Дөнгөж анхны хэрэглэгчт нь анхны туршлагаудаа бол өөрсдөө сошиал медианууд дээр хуваалцаж байна. Маш өндөр хайптай байна. Энэ хайп цаашаа үргэлжлэнэ гэж бодож байна. Чи юу гэж бодож байна? Би хувьтай нэх үргэлжлэхгүй байх гэж бодож байна. Яг нэгт амар үнэтэй хүн болго ашиглаж чадахгүй байна. iPhone анхаарахт үнэтэй байсан ч гэсэн $1,000 дотор байсан хгүй. Тэнгүүд энэ $3,500 гэхэр ч одоо баг Монгол мөнгөөр 10 гаруй сая төгрөг болчиход байгаа. Тэнгүүд одоо бил чинь лав аваад турч чадахгүй. Монголд авч байгаа юм байгааг үгүй мэдгэдэггүй. Тэгэхээр яг гой төхөөрөмж өгвөл гой төхөөрөмж яг өргөн хэрэглээнд нэвтэрч чадахгүй гэвэл бас эргэлзээтэй л байна. Тэгэхээр Apple Vision Pro-гийн хувьд бол өөрөө Apple компани орон зайн тооцоолол гэж нэрлэж байгаа, баяжуулсан бодит байдлыг хослуулсан төхөөрөмж гэж нэрлэж байгаа. Гэхдээ энэ юу гэж нэрлэж байсан AR, MR юу гэж нэрлэж байсан энэ бол VR төхөөрөмж гэдэг бол англилд бол багтна. 2007 онд Steve Jobs анх удаа танилцуулж байсан iPhone-ы загварыг энэ удаад давтаж чадах уу? iPhone-ы үзүүлж байсан амжилтыг энэ удаад давтаж чадах уу гэдэг маш олон асуултууд бас тавигдж байгаа. Энэ талаар ч гэсэн бид бол цааш цаашдаа ярих болно. Эхний урьдчилсан захиалгын байдлаар бол Apple компаниудад 160-аас 180 мянган ширхгийг бол борлуулчихсан байгаа. Энэ жилийн борлуулалтын зорилт бол 500 мянга байгаа. Мэдээж бол эхний 500 мянгаах нь зорилготой бол хүрчих ба. А гэхдээ үнэхээр технологийн салбарыг өөрчилж чадах уу? Технологийн салбарт маш нэгэн сонирхолтой зүйл гэдэг нь 15 жил тутамд нэг ийм маш инновацлог бүтээгдэхүүнүүд гарч ирж дараагийнхаа 10-аас 20 жилийг бол тодорхойлж байгаа. Энэ төхөөрөмж үнэхээр Apple Vision Pro байж чадах уу? Бас нэг сонирхолтой зүйл нь 2013 онд Google Glass бол танилцуулагдчихсэн. Гэхдээ Google Glass-ыг одоо хинч ярихгүй. Яагаад вэ гэхээр тухайн үед бусад технологиуд, бусад боломж бололцоонууд нь төдийлөх хөгжөөгүйсэн. Одоо харин яг цаг нь ирсэн үү гэдгийг бол бид энэ жил болон ойрын жилүүдэд бол хангалттай харах болно. За дараагийн ярилцах сэдв бол өнгөрсөн 7 хоногт Америкийн нэгдсэн улсын Сенатын зүгээс сошиал медиа платформын төлөөллүүдийг дуудаж хүүхдийн эрхийн сошиал медиа дээр хүүхдийн эрх хэрхэн зөрчигдөж байна вэ? Үүнийг хэрхэн хамгаалах ёстой вэ? Аюулгүй байдлыг нь хэрхэн хангах ёстой вэ гэдэг талаар бол сонсгол хийсэн байгаа. За энэ бол мэдээж анхны сонсгол биш. Ерөнхийдөө бол хэд удаа иймэрхүү сонсголууд бол явагддаг. Америкийн нэгдсэн улс болон Европын албанаас бол иймэрхүү сонсголуудыг л зохион байгуулдаг. Тэгэхээр энэ удаагийн сонсголын гол онцлог нь юу байсан бэ? Энэ удаагийн сонсголын гол онцлог нь яг одоо сошиал медиагийн хор уршигаар болж хохирсан хүүхдүүдийн эцэг эхүүд маш олноороо яг энэ сонсголыг энэ сонсголт ирсэн байгаа. Тийм ч утгаараа яг амар тийм сэтгэл хөдлөл ихтэй сонсгол болсон гэж харж байгаа. Марк Цукерберг бас тэнд ирсэн гэр бүлийн төлөөллөлтөөс уучлалт гуйсан байгаа. Тэгээд Snapchat-ийн бас захирал яг босоод уучлалт гуйсан. Тэр нь бас нэлээд сонирхолтойсэн.
Сошиал медиа дээр Snapchat-ийн захирлын талаар бас төдийлөө ярихгүй байгаа мөртлөө Марк Цукерберг-ийг бүр аягүй. Тийм үрээ. Онцгойлж за энэ бол үнэхээр уучлалт гуйлаа. А Марк Цукерберг тэр тухайн үед бол юу гэж хэлсэн бэ гэхээр за энэ бүх зүйл дуучлаараа маш их харамсалтай байна. А та бүдийн гэр бүлд тохиолдсон энэ үйл явдал бас өөр хинт битгий тохиолдосоо гэдэг утгатай агуулгатай зүйлийг бол хэлсэн байлаа. За бас нэгэн сонирхолтой зүйл нь ялангуяа сошиал медиа дээр аягүй их явсан зүйл нь юу байсан бэ гэхээр за энэ бол нэг амар шин зүйл бол биш. А гэхдээ миний хувьд бол юу гэж харсан бэ гэхээр энэ маш эрүүл мэтгэлцээ байсан гэж харсан. За тэр нь юу байсан бэ гэхээр сенатын гишүүдийн төлөөлөл TikTok-ийн гүйцэтгэх захирлаас за танай компани бүгд найрамдахтад ард улсын засгийн газартай холбоотой юу? Тэдэрт мэдээлэл зардаг уу? Чи хятад улсын иргэн үү? Гэт маш хүчтэй мэтгэлцээнүүдийг бол тухайн үед өрнүүлж ирсэн, дайралтууд хийж ирсэн. Чи энэ тал дээр юу гэж бодож байна? Хэд нэг талыг барьсан энэ дайралт бас зөв үү? Эсвэл нөгөө талаасаа тухайн улс орнуудын сенатын гишүүдийн төлөөллүүдийг өөрсдийнхөө иргэдийг төлөөлж байгаа хүмүүсийн зүгээс технологийн компаниудад ийм том мега компаниудыг бас ингэж хавчих нь нэг талаасаа зөв үү? Идэрлүү ингэж дайралт хийх нь зөв үү? Энийг юу гэж харж байгаа? Миний хувьд болохоор яг юм болгоо хоёр талтай. Нэг бодлыг ингээд зүгээр чөлөөтэй ингээд тавьчихаар яг технологи илүү хурд өгчөөд илүү гоё болчих юм шиг. А нөгөөтэйгүүр яг хэрэглэгчт нь илүү аюултай болох юм шиг тийм санагдаад байгаа. А тэгээд TikTok-ыг болохоор баруун 2 гаруй жил одоо ингээд Америкийн засгийн газраас бол маш их авчиж байгаа. Тэгэхдээ яг хав нэг бодлыг ингэж авчихсан зүйлх л та. Яг тэгвэл одоо TikTok-ийн хувьд яг нэг толгой компани Byte-с нь бараг л хиттэй засгийн газрын компани болчихсон. Тэнгүүт одоо ингэж юу гэдэг одоо би TikTok хэрэглэе гэж бодсон. Миний датаг хиттэй засгийн газар ч юм уу эсвэл ямар нэгэн яг тэр TikTok яаж ашиглаж байгааг би мэдэхгүй шүү дээ. Тийм болохоор яг хууль тогтоогчт нь том технологийн том компаниудыг ямар нэгэн байдлаар авчиж яг энэ үйлчлүүдийн хянчих шаардлагатай л гэж бодож байгаа. За TikTok-ийн хувьд бол одоогийн байдлаар Америк нэгдсэн улсад 170 сая гаруй идэвхтэй хэрэглэгчтэй юм байлаа. Маш том шүүмжлэл дагуулдаг нэг хэсэг нь юу байдаг вэ гэхээр TikTok-ийг хэвчлэн өсвөр насны хүмүүс ашиглаж байна. Энэ өсвөр насны хүмүүс дижитал энэ контентууд за энэ дижитал контентуудаар явж байгаа энэ афоризмууд тийм цаадл утгыг нь бас тайлж мэдгүйгээр өөрсдийнхөө амьдралд бас буруу талаар ашиглаж байна. Энэ нь сэтгэлийн дарамтыг нөгж байна гэдэг маш том шүүмжлүүдийг өгдөг байсан бол энэ удаад TikTok-ийн зүгээс юу юм бэ гэхээр за бидний хэрэглэгчийн дундаж нас бол 30 насыг хүрсэн. Энэ бол бас маш том мэдээлэл байсан. За нөгөө талаас Meta компани зүгээс бол 2022 оны хүртэл хүүхдийн аюулгүй байдлын зүгээс 20 тэрбум долларын хөрөнгө оруулалтыг оруулсан юм байлаа. Бас энэ салбарт нь 40 мянган гаруй ажилтныг одоогоор ажилуулж байгаа юм байлаа. TikTok-ийн зүгээс бас 40 мянган ажилтныг ажилуулж байгаа. Гэхдээ хөрөнгө оруулалтын хэмжээ бас харьцангуй бага юм байлаа. А энэ жилийн хөрөнгө оруулалтын хэмжээ бол 2 тэрбум доллар байгаа юм байлаа. Meta компани болохоор энэ жил 5 тэрбум долларыг бас энэ хөө аюулгүй байдалд зориулж бол хөгжүүлэлт хийж байгаа гэдгийг ол мэдэгдэт байгаа. За дараагийн мэдээ бас ахад TikTok-той холбоотой TikTok компани хэвдэл өнгөрсөн 7 хоногт нилээдгүй хүндх нь 7 хоног байсан гэж хэлэхэд болно. Юутай холбоотой вэ гэхээр TikTok компани за TikTok-ийн яаж ийм богино хугацаанд олон улсыг хамарсан мега компани болсон бэ гэдгээс нь ойлгоо яриага эхлээд дараагийн мэдээ рүү орё. За чиний хувьд бол юу гэж бодож байна? Яаж ийм богино хугацаанд энэ том амжилтыг үзүүлж чадав? Мэдээж богино хэмжээний бичлэг гэдэг яг одоогийн интернет амар хөгжсөн хүний төвлөрөх хугацаа нь маш багассан үед гарч ирсэн болохоор яг богино хугацааны бичлэг гэдэг тодорхойлон гарч ирж байсан шүү дээ. Энээсээ болоод яг маш хурдтай өссөн гэж боддог. Угаасаа хүмүүс тэгж ярьдаг. Тийм. Тэгээд хоёрт нь болохоор мэдээж хөгжмийн ашиглалт байгаа. Тэр яг хөгжмийн ашиглалттай холбоотой маш том нэг юм мэдээ гарсан. Universal Music Group-ийн зүгээс TikTok-той хийх гэж байсан гэрээгээ цоцолсон тэр хоёр хилцтэй. Энэ хоёр компани бол хилцэлд хүрч чадаагүй. Юутай холбоотой вэ гэхээр Universal Group-ийн зүгээс за TikTok бол хөгжим цорилсан, дуу хөгжим цорилсан платформо. Тиймээс энэ уран бүтээлчдийн
оногдож байгаа ногдол ашиг нэмэгдүүлэх шаардлагатай, гэрээгийн шинжлэх шаардлага байна гэсэн боловч тэрийг TikTok-ийн зүгээс хүлэн зөвшөөрөөгүй. Тэр ч утгаараа энэ 7 өдрийн 2-р өдрөөс эхлээд TikTok дээр холбоотой TikTok дээр нийтлэгцэн универсал групптэй гэрээ хийсэн уран бүтээлчдийн дуу хөгжим шууд автоматар чимээгүй горимж хэлж эхэлсэн байгаа. Энэ тал дээр юу гэж бодож байна? Нөгөө талаас нь универсал группийн зүгээс гэрээний хилцээр дуусахаас хамгийн сүүлийн өдөр юу гэж мэдэгдэл хэлсэн бэ гэхээр TikTok бол өөрсдийнхөө баг булшиг ухчлаа л гэдэг юм бол хэлсэн байлаа. Чи энэ дээр юу гэж бодож байна? Яг би сайхан Reuters дээр нэг нийтлэл уншсан. Гэтэ яг зүгээр 5 мэгийн л нийтлэл байсан л. Гэтэ яг ингээд бодоод үзсэн үед яг үнэн юм шиг. TikTok бол универсал тун утгагүй иргэн нийт нэгэд. Тэнгүүт одоо универсал ч баг дэлхийн хамгийн том юу юу? 3 хамгийн том хамгийн нэг. Тийм 3-ын нэг. Тэнгүүт тэг ерөөсөө л яг нийтлэн гол утга нь юу байсан бэ гэвэл TikTok болон универсал тустай байж чадахгүй заавал утахгүй нэгтэн гэхдээ нэгтгэн хизээв гэдэг нь тодорхойгүй гэсэн нэг тийм утгатай нийтлсэн. Эндээс нэг талаас бас дэлхийн супер одууд бол өөрсдийнхөө роялтыг TikTok-оос авч ашигаа авч байгаа маш их хэмжээний мөнгө яригдчихж байгаа гэдэг утгаараа энэ хилэлцээр бас дахин яригдаад амжилттай болж магадгүй. Тэгэхээр хин иний дуу бас ашиглах боломжгүй болж байгаа вэ гэхээр Billie Eilish, Taylor Swift, Drake гих мэт алдартай супер одуудын дууг бол энэ 7 өнөөс эхлээд TikTok дээр ашиглах боломжгүй болж байна. За дараагийн ярилцах сэдв бол 2023 оны технологийн компаниудын санхүүгийн тайлбар өнгөрсөн 7 өнөрт л гарсан байгаа. Мен дээр бас маш сонирхолтой идэвхтэй компаниудын талаар бол ярилцъя гэж бодсон юм удаад. За Meta компани 20 жилийн ой тохиож байна. За Meta компани 20 жилийн ой дээр түүхэндээ анх удаа ногдол ашигт тарах болсон. 2023 оны жилийн эцсийн санхүүгийн тайлбар бол ашигтай гарсан байна. 2023 онд алдагдaltaа гарч байсан. 2023 онд алдагдaltaа гарч явахд энэ компаниг юу гэж ярьж байсан бэ гэхээр Metaverse хийжсэн 10 тэрбум долларын хөрөнгө оруулалт нь ерөөдөө бүтэлгүйтж байна гэж байсан. Харин энэ удаад ашигтай гарч байна. Тэгэхээр чи энийг юу гэж бодож байна? Metaverse хийсэн тэдний 10 тэрбум долларын хөрөнгө оруулалт ер нь хэр зүв байсан бэ? Алсыг харсан хараанд хэр оновчтой байсан? Яг тухай үед зүгээр л яг энэ metaverse тэгээд crypto гэдэг hype-ийг таал орсон гэж харагдчих байсан бол яг одоо ингээд орсон чинь бас нэлээд алсыг гарсан юу байсан юм шиг одоо ингээд Apple өөрсдийн VR headset-ийг гаргачлаа. Quest бас дэжгүй явчихин. Тэгээд яг ингээд харангуут яг нэлээд урт хугацааны алсыг гарсан шийдвэр байсан юм шиг харагдаад байна. Үнэхээр metaverse гэдэг ойлголт бол дижитал ертөнцийн гэдэг ойлголтыг бол орлох уугүй юу гэдэг дээр бол маш том хэмжээний бооц тавьсан компани бол Meta байгаа. Тэгэхээр тэрнийхээ өрөгөөжийг бас ойр эдэн жилүүдээс хүртэх боломжтой болоо гэж бодож байна. За ногдол ашигын хувьд бол 1 хувьцаанд 0.5 долларын ногдол ашиг оногдож байгаа юм байлээ. Тэгэхээр үүний тусламжтайгаар Марк Цукерберг 700 сая долларын ногдол ашиг энэ удаад авч байгаа юм байлээ. Тэгэхээр бас энэ нэг сонирхолтой мэдээ. Анх удаа түүхэнд анх удаа ногдол ашиг тарааж 20 жилийн түүхэнд анх удаа гэдэг бас нэг сонирхолтой. За Microsoft-ийн бас тайлан гарсан байгаа. Apple компанийх бол энэ 7 өнгөрсөн 7 өнөртөл хараахан гараагүй. За Microsoft-ийн хувьд 3-7 өнөөгийн өмнө зах зээлийн үнэлгээгээр Apple компани гүцээд өнгөрсөн 7 өнөөс 3.8 долларын үнэлгээнд төрсэн дэлхийн хамгийн өндөр үнэлгээтэй компани 3.8 долларын үнэлгээнд төрсөн хоёр дахь компани болсон. Энэ удаад ч бас мөн ашигтай ажилласан. За Activision Blizzard-ийн яриа хэлэлцээр бол нэг жилийн гаруй хугацаанд яригдж байгаад бас өнгөрсөн оны сүүлээр амжилттай болсон. За хиймэл оюуны технологийн салбарт бол угаасаа ойлгомжтой Copilot, GPT-ийн тусламжтайгаар бол алж байна. За видео тоглоомынхаа салбарыг чи юу гэж бодож байна? Энэ удаагийн бас нэг сонирхол татсан зүйл нь видео тоглоомынхаа салбар нь анх удаа Windows-ийн орлогыг бол гүйтсэн гэдэг тайлбарыг бол мэдгдүүлсэн байна. Энэ тал дээр Activision Blizzard-ийг ер нь цааш тийх хэрхэн яаж ашиглах вэ? Яг Activision Blizzard чинь угаасаа тоглоомын зах зээлтэй нэлээд том тоглогчдын нэг, маш олон тоглоомын library-тэй. Тэнгүүт Microsoft-ос энэ яг зах зээлийг бацаавал хүсэж байгаа хэрэг гэж бодож байна. Тэ.
За төхөрөмжийн борлуулалт бол мэдээж дахиж буурсан үзүүлэлтэд гарсан Surface болон HoloLens борлуулалт бол буурсан байна нуда дахиад. За Google компани хувьд ашигтай ажиллаж чадсан 12% ашигтай ажиллаж чадсан. Өнгөрсөн жилд 86 тэрбум долларын ашиг орлогыг бол олсон байгаа. За Amazon-ы хувьд бас ашигтай ажилласан. Тэгэхээр 2022 онтой харьцуулгад 2023 оны санхүүгийн талын технологийн томоохон компаниуд ашигтай ажиллаж чадсан байна. Гэхдээ Google болон Amazon-ы зүгээс бид нэр цомгтглоо үргэлжлүүлнэ гэдгийг бол мэдгэцчээд байгаа. Тэгэхээр цомгтглоогийн хувьд юу гэж бодож байна? Ашигтай ажиллаж явахд ер нь заавал цомгтгол хийх хэрэг байд юм болов уу? Яг сайн хэлж мэдэхгүй байна. Гэтэ саяхан нэг пост илүү харсан чинь энэ цомгтгол бол уусаа бизнесийн нэг хэсэг гэсэн нэг тийм утгатай юм байсан. Тэгэхээр уусаа яг том компаниуд яг ашиг нэг хэсэг тусам цомгтгол хийх нь зогсдгүй ч гэлөө нэг тийм утгатай юм байна. Тэгэхээр уусаа л яг нэг бизнесийн л нэг хэсэг юм шиг л. Нэг талаасаа бас санхүүгийнхаа тайланг бас ашигтай харагдуулахын тулд санхүүгийн тайлан улирлын төгсгөл рүү ирж байгаа үед бол цомгтгол хийгээд буцаад дараагийн улирал дээр эргүүлээд авах тохиолдлуудаас хэд ард юм бэлээ. Amazon-ы хувьд болохоор өнгөрсөн 2022-2023 онд бол 27,000 ажилтнаа цомгтгол оруулад ирсэн. Энэ нь бас нэг талаасаа юу гэж харагдаж байгаа вэ гэхээр Amazon-ы робот дайрам гэж нэрлэгдсэн Amazon-ы агуулгатай ажиллаж байгаа роботуудыг бас нэвтрүүлсэн 500,000 орчим робот ашиглалтанд оролцсон байсан баха. Зөвхөн агуулгад ажилладаг. Тэгэхээр энэ талаасаа бас нөгөө нэг Amazon компани агуулгад ажилладаг байсан ажилчдын тоо ажилчдын ажлын байр бас буурж байгаа учраас энэ талаасаа бас байж магадгүй. Google компани хувьд л өнгөрсөн жил 12,000 ажилтнаа цомгтгол оруулаад байгаа. За сүүлийн мэдээг бас Google компанитай холбогдуулан ярих гэж байна. За Google компани хувьд Microsoft OpenAI 2 гарч ирэхээс өмнө хиймэл оюуны технологийн хамгийн том компани бол Google IBM 2 л гэж ярьдаг байсан. Гэсэн чинь сүүлийн 2 жилийн хугацаанд бол за Microsoft OpenAI. За OpenAI ийм юм хийлээ. Microsoft ийм юм танилцуулчлаа гэж ярьдаг байсан боловч Google компани чимээгүй л байгаа гэсэн. Барда танилцуулсан бүтэлгүйтсэн. Сүүл Gemini танилцуулсан бас яг нэг амжилттай болов. Нэг амжилттай болоогүй. А гэхдээ миний хувьд бол энэ удаад юу гэж ярьж байгаа вэ гэхээр Gemini-ийн тусламжтайгаар өөрсдийнхөө бусад үндсэн гол бүтээгдэхүүнүүдтэй хиймэл оюунд функцүүдийг нэвтрүүлэх боломжтой гэж харж ирсэн бол энэ удаад хамгийн анхны мэдээлэл нь бол Google Maps хэлж байна. Google Map-д хиймэл оюун ирлээ. За энэ хиймэл оюуны талаар бас юу гэж бодож байна? Йоо Google Map яг хүмүүс navigation ихтэй бол ашигладаг. Гэхдээ хамгийн том Google Map-ыг ашигладаг шалтгаан зүгээр л сүрчихгүй, зүгээр л хайлтын юм. Гой газрууд таах, гой ресторануу таах, гой хийх зүйл таах гэж юм уу те. Тэнгүүт яг Google Map-т хамгийн анхны Gemini-г, AI-г оруулж ирэх нь бол угаасаа тодорхой байсан гэж хараад байгаа. Гэхдээ яг ашиглалтын хувьд яг яаж илүү хэлбэр болох гэнэ сайн хэлж мэдэхгүй л байна. Тийм. За энэ удаад болохоор зөвхөн Америк нэгдсэн улсад нээлттэйгээр бол гарч байгаа энэ функц. Тэгэхээр Америк нэгдсэн улсад бол байгаа 250 сая байршлыг талаас мэдээлэл авах. За мөн 300 сая гаруй хэрэглэгчтэй мэдээллийг авах боломжтойгоор бол энэ удаад танилцуулагдаж байгаа юм байл. Тэгэхээр юу гэсэн утгатай вэ гэхээр энэ хиймэл оюуны тусламжтайгаар тухайн хэрэглэгчдэд зориулсан ресторанийг хайх, аялах газрыг нь хайх, тэ. За жишээ нь би Америк нэгдсэн улсын Нью-Йорк хотод очихмоор байна гэд хэлсэн үед за танд бол энэ ресторануу тохиромжтой юм байна. Энэ газрууд аялах боломжтой юм байна гэдэг үнэхээр сонголтуудыг гаргаад ирэх боломжтой байлаа. Тэгэхээр мэдээж Google Map-ийн хувьд бол 1 тэрбум гаруй хэрэглэгчтэй асар том платформ байгаа. Энэ том платформд ч гэсэн яг хэрэглэгчдийн ашиглаж болох хиймэл оюун нэвтэрж байна. За өмнө нь бас өөрсдийнх нь цаадлынхаа модулууд дээр алгоритмууд дээр хиймэл оюунуудыг мэдээж ашигладаг байсан. Тэгэхээр Google компани хувьд бас цаашлаад өөрсдийнхөө гол бүтээгдэхүүнүүдтэй энэ мэтчлэн хиймэл оюунуудыг нэвтрүүлээд явах бах. Ялангуяа Google Workspace дээр бас орж ирэх магадлал өндөртөө гэж бол миний хувьд бол хүлээж байна. Яг үүхээр Microsoft өөрсдийнхөө Windows үйлчилгээ систем дээр бол аль хэдийн өнгөрсөн жил оруулаад ирчихсэн байгаа. Өнгөрсөн жилийн 6 сар танилцуулаад өнгөрсөн жилийн намраас л нэвтрүүлээд эхэлчихсэн. Ийхүү та бүхэнд Techform podcast эхний дугаар хүрлээ. Бид энэ подкастаараа технологийн салбарт болж өнгөрж байгаа цаг минут тутам шин бүтээгдэхүүн, шин мэдээлэл гарч идэг энэ салбарын сонио ачны талаар ярилцах болно. Ингээд эхний дугаарта авд байсан. Та бүхэнд баярлалаа. За баяр та.